Монгол улсын үндэсний айл байдлын нэг том чиглэл бол энэ хүний эрх асуудал. Хүний эрх асуудал. Өнөөдөр хүний эрх хэрчлөөг баталгаатай хангах, хууль дээд зарчмыг хангах, парламентын ачлыг бэхжүүлэх гэдэг бол Монгол улсын үндэсний айл байдлын нэг том тулгуур багна гэдэг нь бол тусгасан. Харамсалтай нь өнөөдөр засгийн газрын бодлого, энэ улсын хурал, төрийн бодлого үүний дандаа эсрэг явж байна. Таах мэдж байгаа. Өнөөдөр эрүүгээр хяна шийдвэрлэх тухай хуулийг нэмэлт өөрчлөлт оруулад улсын хурлаар ирэх 7 хоногт хэлцэгсэн шийдэх гэж байгаа юм байна. Энд бол ямар аюул орж ирэх гэж юм тэлэр хүний эрхийг улам бүр нухчин дараа хумих тим чиглэл рүү явах гэж байна. Монгол улсын хууль зүйн бодлого. Уг нь бол нямдарчин шоронцсон хуйлууд гэдэг нэг хэсэг хууль байсан. Эрүүгийн хууль, эрүүгийн байцаа шийдэх хууль гэдэг нэг хэсэг багц хууль. Энэ хуулиас Монгол улс айчмаар багваар салж ийн гэж бодсон чи буцаад одоо Нямбатараа дамжаад амлах гэж байгаа юм байна л да. Нямбатар сайд бол уг нь улсын хурлын гишүүн багта арай эрүүл сурвал аятайхан юм ярьдаг байсан. Энэ хуулийн байгууллагууд өөрсдөө хууль хийдэг нь болио. Хүний эрхийг хамгаалж байгаа гэдэг нь хуулийн шинтэл хийхстэй гэж. Харамсалтай нь өөрөө сайд болсон чинь эсрэг болоод эхэллээ. Яг л нэг Нямдорчийн нэг шин дөрвөж хувирах гэж байна. Нямдор сайда, Нямбатар сайда. Таах өнөөдөр засгийн газарт сууж байгаа хүмүүсүүд наад бүтэхгүй хуулиа татаж яваа. Улсын хурлаар ийм хүний эрхийг уландаа гэсэн хуулийг татаж авчлахгүй гэж. Тэр нь ямар хууль юм бэ гэж таах асуух гэж магадгүй. Өнөөдөр мөрдөгч прокурорын зөвшөөрлөгөөр хүнээс мэдүүлэг байцаалт авдаг юм руу Монгол улс буцах гэж байна. Шүүгчийн зөвшөөрлөгөөр хүнийг албатаж ирүүлдэг болох гэж байна мөрдөгч. Энэ бол өөр аюул. Мөрдөн байцаах үйлчилгээ бол шүүхийн хяналтанд байх ёстой. Мөрдөн байцаах үйлчилгээ бол прокурорын хяналтанд байх ёстой. Тэгэхээр мөрдөгч дураараа авирлаад мөрдөгч ажлаа хялбарчлахын тулд юу? Хүнийг дуртай үедээ дуудаж авчруулдаг, албатаж авчирдаг, баримжилдаг. Айнаас хин нэгнээс зөвшөөрөл авдаг уу? Ирээгүй тохиолдолд шууд хордог юм байдаг гэж таарахгүй. Энэ бол Нямдоржийн шоронцсон үйл. Энэ Нямдоржийн хууль урхийг Нямбаатар буцаж амжилж байгаа би бол болохгүй шилж. За дээрэс нь одоо манай хуулийнхан дандаад нэг хэлж. Одоо хуулийнхан өөрсдөө цаанаар дээгүүр даваргууд энэ ордноор гүгээд хуулийг өөрчлөлтгээ болоо. Цагдаа нь ажлаа хялбарчлахын тулд авилгатай тэмцгэсэн ажлаа хялбарчлахын тулд энэ мөрд халд хэрэгжүүлдэг байгууллагууд өөрөөх ажлыг хөнгөвчлөхийн тулд хууль хийдэг болио. Прокурор өөрөөх ажлыг хөнгөвчлөхийн тулд өөртөө зориулж хууль бичиж авчирж өгдөг одоо болио. Шүүх өөрөөхөө зовлон шийдэхийн тулд хууль хийдэг болио. Өнөөдөр шүүгч прокурор мөрдөгч хууль хийдэг ийм тогтолцоо байдаг юм аа. Эннээс ч болоод юу? Бүгд өөрөөх ажлыг хялбарчлахын тулд бүгд өөрөөх салбарын зовлонгоос олж хууль хийсэнс олж суур үнцэл бол хүний эрхчлөлтөд холбоотой хууль чи өөрө байхгүй болоо Монгол Улсад. Тим орон зайн үлдэхэ боллоо. Тим ч бас хууль зүйн сайдыг бол энэ дээр хариуц талаар тэр хуулиа татаж авах гэж зөвлөх. А тэгэхгүй бол та Нямбатарын шоронцсон ушаа Нямдоржийн шоронцсон хууль, Нямдоржийн үеийн хар хууль, Нямдоржийн үеийн шоронцсон нийгэм гэдэг нэг бүхэлдэн үе явсан шиг Нямбатарын эрүү үе гэдэг юм эхлэн шүү. Нямбатар үед хүний эрх хамгаалагч өгсөн. Нямбатар үед Нямдоржоос илүү юу? Хүний эрх хэрчлөөний тал биш. Хүний эрхийг нухчин дарааддаг хуулийн засаглалтай биш. Дарангуулын засагтаа бас болсон шүү гэдэг хар морийг би бас үлдээх хүн лээ бас өөрөө чинь энэ хуулиа татаж аваасаа гэж хүсэж байна.